Та одоо ингээд бүхэл бүтэн энэ агаарын салбарыг, энэ тусгаар тогтнолтой холбоотой энэ салбарыг нэг улсын энэ харьяанд аваачиж байгаа юм шүү. Монгол Ардын нам танаар ийм хийлгээд байгаа юм шүү. За, би тэгж Дараа нь асуудал үүсвэл одоо Туваан хийсэн штэ гэдэг л юм болох гээд шүү. За, ерөнхийлөгч 5 сарын 9-нд Ялтын баярт очих юм байна, тийм ээ. За, тэрнээс өмнө бол энэ хэлэлцээрийг бол яаравчлуулж байгаа юм байна гэж ойлгох уу. За, түүнээс гадна дэд бүтцийг удирдах болон ашиглах хамтарсан компани байгуулна гэж. Зохицолбор гэдэгт яг юу юу орж байгаа юм бэ? За, дэд бүтцийг удирдна гэдэг нь юу гэсэн үг юм бэ? Одоо энэ дээр чинь Японы тал менежмент хэрэгжүүлж байгаа шүү дээ. За, сүүлээс нь хариулъя. Чингис хаан олон улсын нисэх онгоцны буудлын менежментийг японочууд хариуцж байгаа. Өмнө нь энэ онгоцыг одоо түлшээр цэнэглэх энэ одоо цогцолбор гэж нэрлэж байгаа, дэд бүтэц гэж нэрлэж байгаа энэ асуудлыг японочууд хариуцж байсан. За, одоо тэгээ бид нар хариуцаж чадахгүй байна гэдэг үндслээр буцаагаад Монголын талдаа өгсөн. Хувийн хэвшил нэг хэсэг одоо хэрэгжүүлж байгаад Мэргүн гэдэг компани хэрэгжүүлж байгаад энэ дээр бас тодорхой асуудлууд гараад одоо төрийн 100% өмчтэй Эрчис Ойл гэдэг компани хэрэгжүүлээд явж байгаа. За, тэр цогцолбор гэдэг дээр бол Чингис хаан олон улсын нисэх онгоцны буудал огт биш. Энэ бол онгоцыг цэнэглэх, онгоцны түлшээр цэнэглэх цогцолбор гэж ойлгоорой гэж хэлье. Энэ цэнэглэлтэн дээр мэдээж одоо газрын дор байгууламжууд, бүтээгдэхүүн хадгалах, за тэгээд гидрант систем, далавчийг цэнэглэх энэ тэр гээд нэлээд цогц одоо зүйлүүдээс энэ одоо цогцолбор буюу энэ дэд бүтэц бүрддэг. Тэгэхээр энэ дэд бүтцтэй л холбоотой. Оросын холбооны улсаас одоох бол манайх онгоцны түлшийн хувьд одоо 100% авдаг, тийм ээ. Гэхдээ энэ өөрөө зах зээлийн зарчмаараа аж ахуйн нэгжүүд ингээ оруулж ирээд явж байгаа юм дээр яагаад ингээд Оросын төрийн өмчит компанийг оруулж ирээд хараат байдал руу оруулж байгаа юм шиг ийм үйл ажиллагааг явуулаад байгаа юм бэ? Одоо би түрүү танаас асуусан шүү дээ. Ерөнхийлөгч Орост очихоос өмнө энэ хэлэлцээрийг яаравчлуулж байна уу? Ерөнхийлөгчийн айлчлалтай хамаагүй. Энэ өнгөрсөн оны харин Оросын холбооны улсын ерөнхийлөгчийн айлчлалын үеэр үзэглэгдсэн байгаа. Тэгээд би түрүү хэлсэн хоёр хэлэлцээр байгаа. Монголчуудын хувьд бол нэг сумаар хоёр туулай буудаж байна гэж ойлгож болно. Оросын холбооны улсын одоо нефть бүтээгдэхүүний импортон дээр, экспортон дээр ямар нэгэн одоо асуудлууд үүсэхэд энэ нь Монголд хамаагүй, Монголд нийлүүлэх одоо бүтээгдэхүүний нийлүүлэлтэн дээр нөлөөлөхгүй гэдэг хэлэлцээр эхнийх нь. За, хоёр дахь нь үүнтэй төстэй, гэхдээ төрөл нь бол агаарын хөлгийн түлшин дээр орж ирж байгаа гэж ойлгож болно. Агаарын хөлгийн түлшний үнэ маань одоо зорчигчдын нисэж байгаа одоо зорчигчдын тийзний үнэнд 36% нөлөөллийг авдаг. Өөрөөр хэлбэл маш өндөр нөлөөлөлттэй. Тэгэхээр түлшний үнэ өмнө нь хувийн хэвшил хийж байсан. Маш их хэл ам дагуулж байсан. Бид нар юмыг маш амархан мартаж байна. Өндөр үнэтэй, өндөр маржтайгаар борлуулж байна гэж хэлээд 22 оны одоо үед энэ асуудал дэгдээд 20 онд байгуулагдсан Эрчис Ойл гээд төрийн өмчийн 100% одоо өмчтэй компани дээр энэ асуудлыг хариуцагдаад явж байгаа. А тэрнээс хойш түлшний үнэ маш тогтвортойгоор нийлүүлэгдэж байгаа. Тэгэхээр энэ бол бас тодорхой хэмжээнд ард иргэдийнхээ одоо орлоготой билетний үнэ өсөхгүй байхтай холбоотой шийдэгдсэн асуудал. Манайх одоо Оросын холбооны улсаас энэ онгоцны хэрэг хэмжээний түлш жилдээ авдаг юм. Одоо Роснефть орж ирснээрээ хэрэг хэмжээний түлшийг жилд нийлүүлэхийн үнийн хувьд одоо манайх энэ гэрээн дээрээ нэх их одоо тогтвортой байдлыг бид нар ингээд Оросод бий болгож өгөх юм шиг ингээд хэлэлцээр дээр байгаад байгаа байхгүй. Тэр үүнтэй адилхан Орос өөрсдөө бид нарт бас ийм тогтвортой үнийн баталгаа өгч чадж байгаа юм уу? За, энэ одоо агаарын хөлгийн түлшний нийлүүлэлт одоо 100% Оросын холбооны улсаас байгаа. Тэгэхээр бид нар энэ хоёр хэлэлцээр яагаад чухал вэ гэхлээр бид нар одоо тэнд дотоодын болон одоо геополитикийн дайн балилдаантай холбоотой ямар ч асуудал үүссэн Монгол улс энэ нөхцөл байдлаас үүссэн нефть бүтээгдэхүүний хангамжийн асуудал бол доголдохгүй гэсэн баталгаа гэж шууд ойлгож болно. Үнэн дээр тодорхой мэдээлэл өгсөнгүй. За, үнэн дээр яг өнөөдрийн байдлаар 3 сая 560 мянган төгрөгөөр 1 тонн агаарын хөлгийн түлш зарагдаж байгаа. Оросын холбооны улсын нийслэл Москвад 920 доллароор зарагдаж байгаа. Бүгдээр Хятад улсын нийслэл Бээжин хотод 950 Америк доллароор онгоцны түлш борлуулагдаж байгаа. Манай улсад бол мэдээж тээвэрлэлтийн зардал энэ тэртэй холбоотой бага зэрэг өндөр байгаа. Энэ үн маш тогтвортойгоор байгаа гэдгийг л хэлье. Шүү дээ, тийм ээ. Тэгээ энэ хугацаанд бол татварынхаа орчныг яг энэ Оросод зориулаад, энэ онгоцны түлшинд зориулаад одоо татварын хууль өөрчлөгдөж байсан ч гэсэн, хураамж нь нэмэгдэж байсан ч гэсэн үнэ бол тогтвортой байх юм байна гэж энэ хэлэлцээр дээр тусгасан байна шүү дээ. Тэгэхээр энэ бас давуу тал биш үү? Та одоо ингээд бүхэл бүтэн энэ агаарын салбарыг. Энэ тусгаар тогтнолтой холбоотой энэ салбарыг нэг улсын энэ харьяанд аваачиж байгаа юм шүү. Монгол Ардын нам танаар ийм хийлгээд байгаа юм шүү. За, би тэгж ойлгохгүй. Асуудал үүсвэл одоо туваан хийсэн штэ гэдэг л юм болох гээд шүү. За, би бол давхар засгийн газрын гишүүн, улсын хурлын өмнө хүлээсэн үүргийнхаа дагуу энэ эрхлэх асуудлынхаа хүрээнд энэ асуудлыг шийдэж байгаа. Тувааны оронд хэн ч байсан энэ асуудлыг хийнэ. Тэгэхээр бол энэ миний одоо төрийн өмнө хариуцж байгаа үүрэг гэж ойлгож болно. За, энэ тогтвортой байдал тэгээд хэнд ашигтай юм бэ гэдэг асуудал. Онгоцоор нисэж байгаа зорчигчид дээр билетний үнэ нэмэгдэхгүй тогтвортой байх гэдэг талаараа л иргэддээ ашигтай шийдвэрийг гаргаж байгаа гэж ойлгож болно. Энэ компани өөрөө Монголын талын одоо 50 50% биш, бүр 60% Монголын 40% Оросын талын эзэмшилтэй компани учраас тэнд Монголын одоо эсрэг ямар нэгэн шийдвэрүүд гарах юм бол энэ одоо эзэмшлийнхаа хувиар ТУЗ-ийнхаа гишүүдээр дамжуулаад монголчуудын эрх ашигыг нэн тэргүүнд хангуулах боломж нь байгаа гэж ойлгож байна. Энэ Оросын холбооны улсаар асуудал үүсгэхэд Оросын холбооны улсын энэ худалдаа аж үйлдвэрийн танхимын дэргэдэх олон улсын арбитрийн шүүхээр шийднэ гээд бас хэлцээр дээр тусгацсан биш. Яагаад Оросын холбооны улсын шүүхээр шийдэж байгаа юм? За, энэ хэлцээр хоёр улсын харилцаа юм шүү. Тэгээ энэ хэлцээр одоо батлагдсны дараагаар гэрээ рүүгээ орно бид нар. За, гэрээ рүүгээ орно гэдэг нь Монголын талаас төрийн өмчийн 100% Эрч Сойл компани, Оросын талаас Роснефть Аэро гэдэг компани хоёр хэлцээр дээр гэрээн дээрээ сууна. Энэ дээр өнөөдөр энэ хэлцээр явах үед бид нар улсын хурлын гишүүд болон одоо ард иргэдийн хүмүүсийн энэ саналууд ийм байна гэдэг байдлаар мэдээж бид нар ч гэсэн монголчууд учраас Монгол улсын эрх ашгийг хангуулах тал дээр л байр суурьтай байна. Өнгөрсөн оны 9 сард энэ хэлцээр яригдсанаас хойш тодорхой хугацаанд бид нар энэ асуудлыг маш одоо яам дээрээ салбарын яам дээр маш нухацтай судалж үзсэн. Тэгэхээр ямар нэгэн одоо ноцтой одоо зөрчил гэдэг зүйл бол байхгүй. Монгол улсын эрх ашигт нийцээд энэ хоёр гэрээ хоёр хэлцээр хэрэгжсэнээрээ манай улсын үндэсний аюулгүй байдалд хамаарах энэ нефть бүтээгдэхүүний хангамж тогтворжино гэдэг ийм байр суурьтай л байна. Энэ хэлцээр дээр манай эрх ашиг ерөөсөө тусгагдаагүй байна. Уучлаарай. Энэ дээр манай эрх ашиг тэр гэрээн дээр тусгагдах юм уу? Энэ дээр ерөөсөө нэг талыг л Оросын талын эрх ашигыг тусгасан ийм хэлцээр байгаа даа байхгүй юу? За. Тэгэхээр одоо та нэг дэлгэрэнгүй мэдээлэл өгч энэ гадны компани оруулж ирээд манайд борлуулалт хийх юм шүү дээ. Тэгэхээр манайх татвар хураамж гэдэг юм авах юм уу? За, тэгээд тэр компани дээр хэдэн хувийг монголчууд эзэмших юм? За, дээрэс нь тэр удирдлага бүтэц ямар байх юм? За, бид нар энэ нэлээд тийм байгуулагдаагүй, өөрөөр хэлбэл төрөөгүй хүүхдэд төмөр өлгөний асуудал яригдаад байна л даа. Би тэг хэлж байна. Сая та хүн мэдж байгаа Гашуун Сүхбат ганц модны одоо олон улсын засгийн газар хоорондын хэлцээртэй л адилхан шүү дээ. Энэ хэлцээр улсын их хурл болон засгийн газар талаас гарах бүх шийдвэрүүд нь гараад одоо төрийн өмчит компаниуд нь тэр гурван төрлийн гэрээн дээрээ сууж байгаа. Ийм л асуудал байгаа. Тэгэхээр энэ үргэлжлээд энэ бүх шим дууссан асуудал биш шүү дээ. Гэрээ дахиад байгуулагдана. Мэдээж бид нар одоо жишээлбэл хэн нэгэн туваан байлаа гээд шууд Оросын талд үйлчлээд явна гэдэг байдлаар асуудал хандж болохгүй. А бид нар бол гэрээн дээрээ Монголын талын эрх ашигыг барьж ажиллах үүрэгтэй. Тэгэхээр энэ ийм байна гэдэгт эргэлзэх хэрэггүй гэж хэлье. За, баярлалаа. Газрын тосны үйлдвэр.